这棵树有高有大。Энэ мод нь өндөр, том юм. 他感冒了，咳嗽得很厉害。Тэр ханиад хүрч ханиалгаж байсан. 虽然我很想去，可是实在没时间。Хэдийгээр би явахыг хүсэж байсан ч надад үнэхээр цаг алга. 你不能来参加我们的聚会，太可惜了。Та манай үдэшлэгт ирж чадахгүй байгаа нь харамсалтай. 爸爸正在客厅看电视呢。Аав зочны өрөөнд зурагт үзэж байна. 我5点以前可能会回来。Би 5 цагаас өмнө заавал ирнэ. 盒子里是空的，什么都没有。Хайрцаг хоосон, юу ч байсангүй. 公园里空气非常新鲜。Паркийн агаар маш цэвэрхэн. 恐怕要下雨了，你带伞了吗？Бороо орох вий гэж бодож байна. Чи шүхэр авчирсан уу? 药太苦了，我不想吃。Эм дэндүү гашуун, би уумааргүй байна. 我买了两瓶矿泉水。Би хоёр шил аршаан худалдаж авсан. 我困了要去睡觉。Миний нойр хүрээд унтаж амармаар байна. 工作中我们遇到了很多困难。Ажил дээр бид олон бэрхшээлтэй тулгарсан. 这个任务对我来说很困难。Энэ даалгавар дэндүү хэцүү байна. 街上有数道垃圾桶。Гудамжинд олон хогийн сав байдаг. 妈妈拉着女儿的手。Ээж нь охиныхоо гарыг барьж байна. 我不习惯吃太辣的菜。Би халуун ногоотой хоол идэж дасаагүй. 我今天早上吃晚了，来不及吃早饭了。Би өнөөдөр өглөө оройтож босоод өглөөний цайгаа ууж амжсангүй. 电影9点半才开始，还来得及。Кино 9 хагаст эхлэх болохоор цаг хангалттай байна. 它来自一个美丽的海边城市。Тэр далайн эргийн үзэсгэлэнтэй хотоос ирсэн. 我家的小猫很懒，一个下午都在睡觉。Миний муурын зулзага маш залхуу бөгөөд үдээс хойш унтсан. 这样做只是浪费时间。Ихэнх нь зүгээр л цагийн гарц. 这本书讲了一个浪漫的爱情故事。Энэ ном романтик хайрын түүхийг өгүүлдэг. 每次去动物园，儿子最喜欢看的就是老虎。Амьтны хүрээлэнд очих болгондоо миний хүүгийн үзэх дуртай зүйл бол бар юм. 你十分认真地面对这个问题。Танд энэ асуудал тулгарсан ч та маш тайван байсан. 我最近才知道他们离婚了。Тэднийг салсан гэдгийг би саяхан мэдсэн. 这个礼拜天你有空吗？Та энэ ням гарагт завтай юу? 这个小朋友很有礼貌。Энэ хүүхэд маш элдэг. 你什么时候去理发？Та хэзээ үсээ засуулах гэж байна? 这个问题你能理解了吗？Та энэ асуултыг ойлгож байна уу? 每个人都有自己的理想。Хүн бүр өөрийн гэсэн үзэл санаатай байдаг. 走了什么道路，我累得一点儿力气都没有了。Өчнөөн их алхасны эцэст би ямар ч эрч хүчгүй болтлоо ядарсан. 他病得很厉害，住院了。Тэр маш их өвдөж эмнэлэгт хэвтсэн. 我们俩是好朋友。Бид хоёр сайн найзууд. 你怎么连我都忘了？Чи яагаад намайг мартчихсан юм бэ? 有是什么问题可以随时联系我。Хэрэв танд асуух зүйл байвал хүссэн үедээ надтай холбогдож болно. 秋天的天气很凉快。Намрын цаг агаар маш сэрүүхэн байдаг. 您可以帮我换一些零钱吗？Та надад үүнийг сольж өгч чадах уу? 我还要跟你谈另外一件事情。Би чамтай өөр зүйлийн талаар ярилцмаар байна. 我留下等他，你先走吧。Би үлдээд түүнийг хүлээх болно, чи эхлээд явж болно. 你的汉语说得很流利。Тэр хятад хэлээр чөлөөтэй ярьдаг. 很多年轻人都喜欢流行音乐。Олон залуус алдартай хөгжимд дуртай. 我们计划夏天去云南旅行。Бид зун Юннан руу аялахаар төлөвлөж байна. 我的妈妈是一名律师。Ээж маань хуульч мэргэжилтэй. 房间里很乱，我们收拾一下吧。Өрөө их замбраагүй байна, бид цэвэрлэе. 这件事很麻烦，我们需要你的帮助。Энэ нь хэцүү бөгөөд бидэнд таны тусламж хэрэгтэй байна. 做事要认真，不能这么马虎。Та нухацтай ажиллах хэрэгтэй, хайнга байж болохгүй. 我的书包里装满了书。Миний цүнх номоор дүүрэн байна. 这只小狗的毛是白色的。Энэ гөлөгний үс нь цагаан өнгөтэй байна. 热了吧？有毛巾擦擦汗吧。Халуун байна, хөлсөө алчуураар арчаа. 我觉得每天的生活都很美好。Өдөр бүр амьдрал гайхалтай байдаг гэж би боддог.